байг бол орчин хүнс хөдөө ажихын банк охроны ажлын хэсгийн гишүүд газар тариалангийн бүс нутагт ажиллаа. Ажлын хэсэг холбогдох хууль тогтоомжид хөдөө ажихын салбарынхны тулгамдсан асуудлыг санал болгон тусах юм байна. Мал аж ахуйн салбарын гол нэрийн бүтээгдэхүүний үйлдвэрлэл 2020 онд 5.7 их найд дүүрэгт хүрч өмнөх оноос өссөн түнтэй байна. Гэвч хөдөө аж ахуйн салбарын зохицуулт алдагдсанаас газар тариалан мал аж ахуйн хоорондоо байнгын зөрчилдөн үүсгэж ирсэн тэр тунтаа газар тариалангийн бүс нутгуудад бэлчээр маргаан ахуйн шинжтэй болж жилэрх тусам хурцтаж байгааг тариаланч хэлжүүлээ. Одоо энэ тайзан сангийн агуулах савнуудыг бүрчлээд энэ менежмент хөгжлөөр газар тариалангийнхаа төвчүүд болохгүй юу? Одоо төр засаг энд маш олон улсуудыг салимжуулж ингэж байж болохоор энэ компаниуд одоо салимгийн газар тариалангийн компаниуд одоо цагаан нуур зэлтэр дүүн бүрэн алтан болог хөдөр өрөө гэдэг ингээд салимгийн төвдөрдөгч юм уу? Одоогийн шиг хорд үйлчлэхгүй байна. Маш тул ерөөсөө үйлчлэхгүй. Тийм учраас малын тоотлогын дотоорыг дээдл нь одоо 5-10 мянга хэмжээ тогтоож өгч энэ бүс нутгад үйлчилж өгч хэссэн чинь. Сүүлдээ тариага хураах уу малын хөөхүү гэдэг асуудал сүүлдээ бүр ингээд зарим талбайгаа бол одоо бид нар бүр хайж ш за малт нь хайшта дуусч байгаа юм байна орхиё гэдэг. Хавраас намраа хавраас зунжин намарчин бид нар хэдэн ажилчтайгаа зуны алуу намрын хүүтэн хаврын хавсарганд явж тариагаа тариад тэгээд тэр маань буцаагаад тал хөөрнө. Сүүлд манайх энэ жил баг 200 гаруй га зөвөр малт дайруулаад идүүлээд дууслаа. Энэ мэрэгжлийн байгууллагад ургант хамгаалалтын үрээлэн энэ эрдэмшлигийн байгууллагууд энэ хортон шавьжийн чиглэлээр өвчин ургамлын чиглэлээр сурдсан мэдсэн эрдэмтэд төвлөрийн цөөхөн байна. Ганц хоёрхан гар уурын багтдаг ийм хүмүүс Монголын нийт газар тариаланд хүрэхгүй байна. Энэ хэмжээний мэрэгчлэн боловсон хүчин төрийн бодлогоор бидэж өгөхгүй бол ганцхан Москва төгсөж ирсэн, Ленинградад төгссөн, Новосибирск төгссөн ганцхан доктор урган хамгаалалт өөр юм байна. Одоо жижиг дундын зэлэг өчнөө олон жил Чинбат гэдний нөхөр авсараад бидэрт хүртээгүй ингээд өнгөрсөн. Сайн сүүлийн үед тэр 10 их найд гэн гой үлгэр яриад баахан цаас бэлдүүлж одоо бид нар цаг хугацаатай ажилд хүмүүс өчнөө явуулж хагаад нэг дөрөгч байхгүй ингээд авсан хүн ч байхгүй. Манай Сэлэнгэс л энэ одоо энэ суулгад энэ жижиг тариаланчтаас авсан бол байхгүй. Монгол орны бэлчээр хадлангийн талбай 112 саяга бөгөөд нийт газар нутгийн 74.6% эзэлдэг. Малын тэжээлийн үндсийн их усруулах бэлчээрийн газар сүүлийн 10 гаруй жилд 925 мянган гаагаар буурсан дунгарсан байна. Малч тариаланчдын дунд үүсдэг бэлчээрийн маргааныг малын тоо толгоон албан татврын тухай хуулиар зохицуулна гэж тооцсон ч малын тоог цөөлөх үндэслүүлж чадахгүй байгаа нь асуудалтай болж байна. Ярьж байгаа гол асуудал бол энэ жилийн хувьд хур бороо илбэгтэй ус учраас Улаанбуудаан одоо чанартай холбоотой асуудлууд гарч иржээ. Энэ дээр одоо натуржин багтай байна. За дээрэс нь чи гихтэй байна хур бороотой холбогдуулаад. За дээрэс нь хүүтэн хяруун цохилсан одоо ийм будаа нэлээн байна гэсэн ийм одоо зүйл ярьж байна. Тэгэхээр энэ тал дээр ч гэсэн манай гурлийн үйлдвэрүүд хөдөөчгүүд дэмжих сан дээр бас энэ манай ажлаашигт орсон хүмүүстэй бид нар ярилцаа тодорхой та гаргалгаа гаргана. Газар тариалангийн энэ үйлдвэрлэл маань бид нэгдүгээрт бид нэр бэлчээртэй тохирсон малтай байхгүй болохгүй байна гэдгийг энэ харуулж. Хоёрдугаар бид нэр за тариалангийнхаа үйлдвэрлэлийг сайн авч явах юм бол сайн хөрстэй байхгүй болохгүй нэ. Тэгэхээр бид нэр сайн бэлчээр сайн хөрстэй байхын тулд тодорхой одоо энэ лүү чиглэсэн ажлыг хийхгүй бол бас болохгүй нэ гэдгийг бас энэ жилийн ургац маань энэ мал тариалан чирийн хоорондын зөрчил маань бидэнд харуулж байна. Манад одоо яг байгаа нэг 28 мянган тонн буудаа байна. За энийг одоо цаашдаа яаж борлуулах уу гэдэг асуудлыг ярьж бас тодорхой шийдэлд бас хүрэхээр бас сэтгэл санаа дээр тэгэхээр санаанууд гарлаа. Тэгээд болчих واخ гэж бодож байна. Газар тариалангийн салбарыг хөгжүүлэхийн тулд юм түрүүнд бэлчээрийн маргааныг шийдэх шаардлагатай жил ирэх тусам тариалт нэмэгдэхтэй зэрэгцсэн малын тоо толгоо мөн хэдэн саяар өссөн нэмэгдэж байна. Эрчимдсэн мал аж ахуйг дэмжих тухай байнгын эрэгдэгч ажил хэрэг болж байгаа нь тун хоорогоо нь газар тариалан мал аж ахуй хоорондох зөрчилдөх үндэсэл болж байгаа гэдгийг тариаланчид уламжилж байна.